Монголчууд эрт дээр үеэсээ маш сайхан цайны соёлтой байсан. Монгол айлд цай бол зүгээр нэг уух зүйл биш. Харин өдөр тутмын хэрэглээ, гэр бүл зочин гişний харилцааны гол зангилаа байсан. Монголчуудын хэрэгэлдэг цай олон янз. Бор цайгаар зундаа амны цангаагаа тайлж, сэрүүцдэг бол өвөлдөө сүйдээ цай ууж биеийг дулаацуулж тэнцвэржүүлдэг. Заримдаа шар тос, ааруул, давас цөцгийн нэмэн амт оруулдаг нь тухайн нутгийн онцлог уламжлалыг бас харуулсан байдаг. Сүүлийн жилүүдэд уламжлалт цайны хэрэглээ орчин үеийн судалгаатай хослон шинэ төрлийн байгалийн цайнууд бий болж байна. Муйс болон Монс группийн эрдэмтдийн судалгаагаар Монголд ургадаг ургамлуудаас хөвөн оройт, алирсны навч, мөн сөөгөн боролцох гэх ургамлууд антиоксидантаар хамгийн баялаг тул биеийг маш сайн хоргоожүүлэх нөлөөтэй гэж тогтоосон. Дараа нь тэд эдгээр ургамлыг бүгдийг нь шингээсэн 100 наслаараа цайг зах зээлд нэвтрүүлсэн бөгөөд хэрвээ бид энэхүү цайг өдөр тутмын сүйтэй цай, бор цайнтай хэрглэж зайшвал энэ нь магадгүй бидний дархлаагаа дэмжих энгийн бөгөөд ухаалаг сонголт байж болох юм.